ер нь тэгээ мэрэгжлийн ялтын газар бол одоо энэ хүссний аюулгүй байдал ариун суурь стандартын байдал дээр хяналт тавьж чадахгүй байгаа шүү дээ. Энэ чинь бол амьдралаа нотлогдож байна. Хүний эрүүл аюулгүй явах хамгийн анхан шатны юм бол хүнс шүү дээ. Тэгэхээр мэрэгжлийн ялтын газар цаашдаа энэ хүссний аюулгүй байдал дээр тавих хяналтаа энэ бүс дотроо хүч нэмэгдүүлж одоо ажилуулах уу, эсвэл түрүүний зарим гишүүдээс гаргасан саналаар одоо хүнсний агентлаг гэж тустай болох уу? Хүнс эмийн агентлаг шиг зарим орнууд байдаг хэм байдлаар ажилуул зохилтой гэсэн санал хүртэл гарлаа шүү дээ. Би нэг ганц асуулт өгье. Мэргэжлийн ялтын байгууллагаас энэ бол хүнсний хангамжаас гадна хүнсний аюулгүй байдал гэдэг бол үнэхээр аюулын харанг дэлдээд байна л да. Тэгэхээр баасан дорж дараа мэргэжлийн ялтын газар одоо байгаа байдлаа яаж өөрчилж энэ хүнсний аюулгүй байдал дээр одоо хяналт тавьж чадах вэ? Эсвэл танах одоо тавьж чадахгүй бол түрүүний гишүүдээс хүртэл гардаг ийм хүнсний агентлаг тустай байх юм уу? Эсвэл танах мэрэгжлийн дотроо бас энэ хүнсн дээр тавих хяналт оронтой энэ цаашдаа бас цалин хангамж энэ бүхнийг өөрчлөх юм уу? Ямар бодолтой байна? Хуучнаараа бол ягаад ч явж болохгүй шүү. Энэ тал дээр эргэцүү орчин өөрчлөх бас саяын гишүүдийн ярьдаг саналуудтай энэ төр холбогдуулж хэлэх юм юу байна? Танаас бай. За, мэрэгжлийн ялтын байгууллага нэгдсэн тогтолцоонд шилжээд одоо яг энэ жил яг 20 жил болж байна. Хан 2020 онд хууль яасан. За, ингэж өнгөрсөн 20 жилийн хугацаанд ер нь хууль эргэцүү орчин дээрээс ч гэсэн ажлын нөхцөл байдлаагаа ч гэсэн янз маш их зүйлүүд өөрчлөгдсөн яг анх байгуулагдсанаас эхлээд. За, жишээ нь одоо би яг нэгдсэн тогтолцоотой байснаас нэгдсэн тогтолцооноос юу юу салсан бэ гэхээр эмийн эрүүл мэнд. За, мал эмнэлэгтэй малтай холбоотой асуудал. За, хамгийн сүүлд хилийн хяналт. За, санхүү гэх мэт нэгдсэн тогтолцооноос салсан. Гэхдээ ер нь явж явж малч тэр, хүнсч тэр, эмч тэр хүний эрүүл мэндэл гол нэг. Бидний итгэл зүйлэг бол олон улс гэсэн хүний эрүүл мэндийн гэсэн нэг газар руугаа л явж байгаа. Тэр яг энэ үүднээс Монгол Улсын засгийн газар шин сэргэлтийн бодлогын хүрээнд хэдэн бодлогын зорилтуудыг төвшүүлсэн байгаа л та. Нэгт бол хууль эрх зүйн орчин нөлөөлж байгаа. Хууль эрх зүйн орчин тодорхой биш. Төрийн байгууллагуудын давхардал нэг. Тэгээ уялдаа холбоогүй. Ялангуяа мал эмнэлэг эми агентлаг. За, сүлдээ хилийн хяналтч гэсэн гайлруулжсэнтэй холбоотой ингээд янз бүрийн одоо тандан судалгаа гэхээр янз бүрийн өвчин зүйлүүд гарч байгаа. За, тэгэхээр төрийн хэн шалгалтын тухай хуулийг энэ 2022 оны намрын чуулганаар өргөн мэдүүлж улсын хуралд өргөн мэдүүлэхээр болж байгаа. Одоо төрийн хэл шалгалтын тухай одоо хууль дээр бол зөвхөн хяналт шалгалт гэж байдаг. Хяналт шалгалтын дотроо төлөвлөгөөд болон төлөвлөгөөд үсгэсэн хоёр зүйл байдаг. Тэр нөгөө урьдчилан сэргийлэх, зөвлөн туслах, тэг хамтран ажиллах энэ чиглэлийн зохицуултууд байдгүй. Ингээ 20 жил яваад ирсэн. А, зөвхөн өнгөрсөн 20 жилийн хугацаанд нэг том дэвшилттэй зүйл нь бол 11 оноос эрсдэлт суурилж яг нөгөө төрийн хэн шалгалтыг хийдэг болсон. Энэ бол маш том төвшил. Тэгэхээр хууль эрх зүйн орчны хүрээнд нэг сайжруулах зүйлүүд маш олон байгаа маа. Тэгээ ер нь яг хууль эрх зүйн орчныхоо хүрээнд бид нар ер нь мэрэгжлийн ялт гэсэн байгуулсан 20 жил болж байгаа тогтолцоогоо цааш нь улам бэхжүүлэх юм уу? Улам ингээд өмнөх нөгөө 2002 оноос өмнөх шүргөө ингээд яам яамдууд гэдэг юм одоо янз бүрийн зүйлүүд яригддаг л та. А, зүгээр олон улсын туршийг судлаад үзэхээр чек хандлага бол яг нэгц нэг тогтолцоо оруулаад явж байгаа. Хүндлэнгийн мэрэгжлийн хяналтууд бол энгийн хүнээр нүдээр харж чадахгүй зүйлийг мэрэгжлийн нүдээр хардаг. А, тэр мэрэгжлийн нүд нь өөрө хүндлэнгийн байх хэвээр. Яг өнөөдөр яг энэ зүйлээрээ хийж чадж гинүү чадахгүй нэг бол янз янзын асуудал байгаа боловчлуун дарахт бол нийлж байна. Гэхдээ бид нар цаашаа яаж сайжруулах уу гэдэг нь чухал байгаа маа. За, хоёртны нийгмийн асуудалтай холбоотой. За, одоо эдийн засгийн төсөлтөө холбоотой ингээд олон зүйлийн хүчин зүйлүүд байна л та яг мэрэгжлийн хяналтын тогтцоог цаашаа бичүүлэхэд. За, хамгийн гол нэг асуудал бол лабораторийн асуудал байгаа. Мэрэгжлийн хяналтын байгууллага бол өөрөө нөгөө шинжилгээ дүн гаргадаггүй. Лабораторийн дүн шинжилгээг үнэлцэж олон нийтэд мэдээлж төр тухайн асуудлыг шийддэг. Одоо ингээд лабораториудын арахаар манай мэрэгжлийн хяналтын дэргэд хүнсний аюулгүй байдлын тухай үйл яриад одоо хабуул хүнсний аюулгүй байдлын лавлагаа үйлчлэх лаборатори байна гэж байдаг. За, харамсалтай нь энэ лаборатори 2013 онд ахыг том хөрөнгө оруулалт хийгээд шинээр байгуулсан. Үүнээс цааш нэг ч хөрөнгө оруулалтын асуудлыг шийдээгүй. А, ер нь технологийн асуудлаар лабораторийн тоног төхөөрөмжийг 4 жил тутамд шинжилдэг, сайжруулдаг. Одоо манай хувийн лабораториуд яг ингэж явд юм байл. За, манай төрийн байгууллагуудын лабораториуд хүнсүүдэд ажиллах явны дэрэгдэл лаборатори, гайлийн дэрэгдэл лаборатори, манай дэрэгдэл лабораториуд нь шинжлэгдэж чаддаг. Иннээсээ болоод одоо сая махан дээр ч гэсэн асуудал гарахад ингээл яг тэр махнаас манай төрийн байгууллагуудын лаборатори дээж авах шинжилж чадахгүй, саамагд хувийн лабораториуд шинжилүүлж байгаа байхгүй.
Тэгэхээр яг засгийн газараас энэ тал дээрээс анхаарад өнгөрсөн 6 сарын 8-ны өдрийн хурал дээр ер нь лабораторийн нэгдсэн тогтолцоороо шилжчихье. Яг нь лабораторийн нэгдсэн нэг төв, нэгдсэн удирдлагатай бай, тэндээ бүх мэдээллийг нэгдсэн санд байж идэг. А бүх одоо гайл байна уу, мал эмнэлэг байна уу, мэрэгжлийн ялт байна уу, энийг мэдээлэл дундын мэдээллийн сангаа ашиглаж яа гэдэг зүйл рүү явж байгаа. Тэгэхээр олон хүчин зүйлүүд байгаа боловчлуулалт байгаа. Цаашдаа бол мэрэгжлийн ялтын байгууллага улам бэхжих хэвээр, улам одоо хараат тус байх хэвээр, энэ чиглэл рүү л явах хэвээр гэсэн байр суурь байгаа. Ер нь мэрэгжлийн ялтын байгууллага 2 жил биш 20 жил болцоод одоо чадахгүйгаа ярас сууж шүү дээ, хизээ чадах юм. Би бол энэ дээр бас итгэхгүй байгаа. Яг нэг нүгэл хэлэхэд энэ хуулийн хэрэгч, бид нар хууль гаргаад их хурлаас гаргаад л байдаг хуулийн хэрэгчдийн салбарын хамтдаа уялдаа холбоо үнэхээр муу байгаа. Би ганцхан жишээ нэг энэ хүнсний хангамж, хүнсний аюулгүй байдлын талаар ярьж байна. Хүнсний тухай хуулинд, хүнсний аюулгүй байдлын тухай хуулинд одоо гений өөрчлөлттэй хүнсийг гаднаас орж ирэхэд бид нэд худалдаална. А шошгошуулаад худалдаална гэж байгаа. Хизээс юм шошгошуулсан дэлгүүрээр зардаг уу? Тэгэхээр энэ одоо манай амьдралд зохихгүй байноу, шошгошуулна гэдэг та нар хял тавьж чадахгүй байноу? Хуулийн хэрэгжил 0. Ер нь энэ цааштай бол гений өөрчлөлттэй хүнсийг бол зарим орнууд адилхан гаднаас орж ирэхэд нь хил дээр оруулахгүй одоо тэр 3 хуваар хязгаарлах ч юм уу орсод холцсон. Тэгж энэ хаах нь хуулийн дөрөвчлөөр орох нь зөв гэж бодогддаг юм аа. Тийм боловчлон дарахтаа санал нэг байгаа юм аа. Яг хүнсний аюулгүй байдал бол өөрөө яг үндэсний аюулгүй байдлын яг нэг гол чухал хүчин зүйл нь. За тэр дундаа мэрэгжлийн хяналтын байгууллагын хамгийн эрсэл өндөртэй 3 хяналтын нэг нь хүнсний аюулгүй байдлын хяналт. Байгаль орчин, хүний эрүүл мэнд, хүнсний аюулгүй байдал. Энэ бол яг хамгийн эрсэл өндөртэй тооцогддог. Тэгээ сая хүнс өдөө аж ахуй яамтаас хамтраад ер нь хүнсний аюулгүй, хүнсний салбарын чиглэлийн 600 гаруй стандарт байт юм байли. Тэр 600 гаруй стандарт дээр яг хүнс өдөө аж ахуйн төрийн нарийн бичгийн дараагаар ахалсан ажлын хэсэг ажиллаад ер нь өнгөрсөн хугацаанд хэрэгжиж ирсэн 600 гаруй стандартын 300 орчим нь одоо 50% нь гэсэн үг. Одоо хүчингүү болох, шинжлэх, өөрчлөх гэм шаардлагатай стандартууд байгаа байхгүй юу? Тодорхой болох гэх мэт. Тэгэхээр энэ дээр ажлууд бол боловчлон дараа яаж гол хамгийн гол миний хэлээд байгаа юм яг Монгол улсад 800 гаруй хууль хүчин төгөл төр үйлчилж байгаа. Эндээс 350 орчим хууль нь яг өдөр тутмын нийгмийн харьцааг идэвхтэй зохицуулдаг хууль байд. Энэ дээр ингээд давхцлууд бол маш их байгаа байхгүй.